Нүүрсний экспортыг нэмэгдүүлэх, за цаашлаад энэ олон улсын худалдааны тарифтай холбогдуулаад манай одоо улсын эдийн засгт үүсэж байгаа сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр улсын их хурлд багц одоо 10 арга хэмжээг хэрэгжүүлэхээр одоо их хурлд нэгэн яралтайгаар гормоор одоо өргөн мэдүүлэх ийм одоо шийдвэрийг гаргасан. Үүнтэй холбогдуулаад энэ 7 хоногийн 5 дахь өдөр мөн одоо засгийн газар хуралдаж энэ 10 цогц арга хэмжээг бол авч хэрэгжүүлнэ. Улсын их хурлд шаардлагатай хуулиудыг өргөн мэдүүлнэ. За одоо эдийн засгаа төрөлжүүлэх, за мэдээж одоо экспортыг нэмэгдүүлэх шаардлагатай одоо цаг хугацаа туссан асуудлуудыг шийдвэрлэхээр ажиллаж байна. Үүнд бол үндэсний баялагын сангийн хууль, за цаашлаад одоо мэдээж баялагын сан дээр хилцээрүүд явах учраас үүнээс одоо тэр тодорхой ашигт малтмлын нөөц ашигсны төлбөрөөр орлуулах, бүтээгдэхүүн хуваахаар орлуулах асуудлыг одоо шийдвэрлээд хувийн хвшилтээж бай, олон улсын одоо хөрөнгө оруулагч нартайж бай хилцээр хийхэд үүнээс тооцож байгаа төлбөр хураамж нь зөвхөн одоо иргэний хадгаламжинд орох мөн тодорхой хэсэг нь одоо орон нутгийн хөгжлийг дэмжих чиглэл зарцуулагдахаар одоо хуульчлахаар одоо бид шийдвэрлсэн. За энэ хүрээндээ одоо хуучин бол төсөв татаж авдаг, эсвэл одоо ирээдүйн үе санд хадгалж байгаа нэрийдлэр өнөөдрийн иргэд тэр эрүүл мэнд боловсрол орон сууцндаа зарцуулах болцоо одоо байдгүй байсныг өнөөдрийн иргэд эрүүл мэнд боловсрол орон сууцндаа зарцуулах, цаашлаад одоо шаардлагатай төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх иргэдийн одоо амжиргааг дээшлүүлэхэд бол энэ баялагын сангийн орлого цаашлаад одоо тэр стратегийн ордууд төр хийх хилцээрийн үр дүн чиглэгдэнэ гэж одоо бас тооцож байгаа. Үүнтэй холбогдуулаад ашигт малтмлын хуулийг тэр уулуурхаан биржийн хуулийг тэр за шаардлагатай одоо гадны хөрөнгө оруулагчдыг дэмжих чиглэлээр ч гэсэн татварын одоо орчин тогтвортой байх. За Монгол улсын засгийн газар их хурлаар баталсан одоо хөрөнгө оруулалтын гэрээндээ олон улсын гэрээндээ бол илүү тогтвортой бодлого барих чиглэлээр бол одоо гадны хөрөнгө оруулагч нарт ч гэсэн таатай орчныг бүрдүүлэх чиглэлээр цогц одоо 10 арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр өнөөдөр одоо салбарын сайд нарын нэгдсэн байр суурьуудыг мэдээллүүдийг одоо сонссонтой холбогдуулаад баасан гарагт эргэж хуралдаад одоо улсын их хурл шаардлагатай хуулиудыг засгийн газраар шийдвэрлэх шаардлагатай тогтоолуудыг одоо эцлэн баталгаар одоо өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас шийдвэрлсэн гэдгийг та бүхэнд хэлье.